кофе сүз. Айрхан бу кофе. Амагч тэгэр үнэмшин сонсохтон. Сонсох нь миний үүрэг болоо. Тэг өвдгийг сонсмог чин үнэн хэрэгшөөг авах болно. Юуны? Төрсөн эдгийн чин сүнс би түүдгэр гайхтай явсны нүгүлээр төгдсөн гэнтний нуус надад хамаагүй тун хонхон үгтэй туудийг минь сонсоод улаан цус чин бүлэгнэж од шиг нүд чин бүлтэл өрг бүргс чин дараа мэт ардзайн дуумын мөнхөрх болгож дурсан чигтэн сонсогдохгүй эцэгтэй хайртай байсан сонбол энэ хэлхийг минь чаган сонс дуул эцэс давган цаарханаар хэдий ч гэсэн гарь бөгөөд боол байна би уран зөгнөл давтагдан ухамсараа хүртэл тэрүүнд захируулсан энэ хүү жүжигчин хүү эмийн зодмор босуу газраас нь цус савирч хар нулимс нүдийн бүрхэж дуун зүрх пал хийж дух царай мөрчлээс нь тэр юуны төлөө тэгж амьдарч байгаа илчлэн хиний төлөө тэгв. Батар жимчээ. Оо. Манай өрөөгөр нэг ороолохоор. За. Тэгэд яасан юм бэ? Жаг. Би таны энэ илтгэх хуудастай танилцж үзлээ. Сэтгэл мэдрэлийн эмгэлэгт театр байгуулнаа гэдэг чинь. Чухамда уучлаарай. Эрүүл хүний тархинд төрөхгүй л бодол байна да. Гэвч та харж байгаа юм зүгээр. Тийм бодол надад төрчихсэн л байна. Чухамда энэ чинь л надад таны эрүүл эсэхэд эргэлзээ төрүүлээд байгаа юм да. Ер нь ингэхэд урлаг гэж юу болохыг мэдгүй. Та уран жил байна. Тэр чин тэгээд юу юм бэ? Урлаг гэдэг бол амьдралын үннийг бүхэл бэрхшээлтэй тусгана. Энэ ангартай биш үү? Тийм ээ. Тийм. Та урлагийн тухай сэдвийг тун сайхан том явууллаа. Гэхдээ би таныг ойлгосоо л гэж бодож байна. Энэ бол манай өвчтнүүдэд тэнгэг агаар шиг хэрэгтэй. Юугаар ч орлуулшгүй. Сэтгэл мэдрэлийн өвчнийг анагаахын тулд юуны өмнө өвчтний сэтгэлийг сэргээж хэвэн болгох. Учир уйдаатай боддог болгох хэрэгтэй. Энэнд л энэ арга тусна. Би энэнд итгэлтэй. Хэрвээ миний илтгэх хуудсыг анхааралтай уншсан бол би жүжигчний дүрийн судалгааны ажлыг хүний сэтгэх үйл явцыг нэх. Оюун ухаанаа хөгжүүлэх дасгал сургуулилттай холбон үзэж байна гэдгийг та анхаарсан байх. Энэ бол сэтгэл мэдрэлийн өвчтэй хүнд туйл яс зайшгүй хэрэгтэй гэдэгт би итгэл дүүрэн байна. За яах. Би энэ жүжигчин зөвшөөрлөө гэж боддё. Гэтэл энэ тухай тэнд дээр мэдвэл яа? Би үг. Эцсийн бүх хариуцлага над дээр л буун шүүд. Тэгвэл би танд анагаах ухааных нь, шинжлэх ухааных нь үндсийг бичээд өгье л дөө. Гэхдээ энэ ажигдалт хийж тэмдэглэл хөдөлгөхөд хагасчих хэрэгтэй. Энэ хугацаанд та дээд удирдлагад танилцуулахгүй нэг. Энэ хугацаанд батлага, нотолго, дуршлаг, үр дүн бүгд л бий болно. Харин хамгийн гол нь анхны эрүүл хүмүүсэл гар ажилтэй.
За яаж вэ? Баттар жинчээ. Гэхдээ би албан ёсны зөвшөөрөл өгөөгүй шүү. Өгчгүй. Та өөрийнхөөрөө л ажил. Энийг нэг их дэлгэрүүлж хэтрүүлэлгүй байж үзээрэй те. Харин таны энэ саналыг хамт олны хурдаар авч хэлсэн. Батан хүч тавьдаа тавьсан чинь арай багтаад байна. Алуу. Оо жоохон нэмээд өгч. За. Тэгий тэгий. Партитра, би энэ хоёр шингэний нэгтрэлийг тогтоод байгаа дэрэг. Тэг тэг. Баттарч. Чи намайг анхааралтай сонс. Чи надад энэ санаагаа ярьж байсан л да. Би ч чамд хэлж байсан. Үүнийг чинь сэтгэл судлалын нээлттэй энэ зэрэгтүүдэнд тавьж болохгүй. Гэхдээ дурштал зүйлстэй маш сонин санаа гэдгийг би хүлээн зөвшөөр. Гэвч хүлээн зөвшөөрнө гэдгийг чи харгалзав. Тэгвэл чи энд маш сонин үнэн шилтэй хэмсэг үнэлэл өгсөн гэж. Тэгэхээр вэ шүү. Үүнийг хэрэгжүүлэхийг чамд зөвшөөрч гэж бодъё. Үчи өөртөө итгэлтэй байв уу? Тийм ээ профессор. Ямар ч байтугай үрдүн гарна гэдэгт найдаж байна. За я чи сони юм сэтгэж бас юм ихийг оруулж байгаа чинь сайн. Гэхдээ би чамд үннийг хэлье. Тэгэж үгүй. Би танаас энийг л хүсэж байна. Батарч. Энийг чамд хэн ч төвшөөр. Харин чиний энэ санаатай чинь танилцаад чамайг эрүүл эсгэл эргэлзэх хүмүүс гарч ирэх. Баярлалаа гэж. За сайн байна уу? Жижиг тавлгүй. Сайн байцгаана уу? Сайн хамарцгаасан уу? Сайн хамарцсан. Сайн хаа. Батарч юу? Чи яагаад? Өнөөдөр нэг л хачин байх чинь. Сэтгэл тавгүй байна. За яах? Тавгүй бол тавгүй л гэж. Үлгийн дараа бүгдээрээ хурдан нахимд ороорой. Хүүе, Батар жимчиний сонин санааг өнөөдөр хилцэх юм гэсэн шүү дээ. Үгүй тийм үү? Аа. Өнөөдөр байна. Үс салангой. Чиний өчтөрийн хамт хамсаг яасан бэ? Даажлаа. Өмсчлөө.
Үзээ, үзээ, ялгүй жоохон томдчил. Хүшэнд өгч. Харин ягш юм бэлээ. Би эцсийн үр дүнг үнэн гэж төтөхгүй. Энд усалтыг тун удаа шаргу цуц юм а. Тэр байтугай театрын бодит амьдралтай холбох гэж үзсэн. Би энэ боломжийг алдахгүй гэж байна. Энэ бүхэн эцсийн эцэст надад амжилтанд хүрэх найдвар төрүүлсэн. За тэгэхээр ийм юм аа. Чимээг үнэхдээ. Баттар жинч маана туршилт хийх хагас жилийн хугацаа надаас хүссэн юм аа. За яах вэ? Би энэ туршилтанд нь цаад болохгүй. Яах вэ? Туршаад үзэх. Би энэ сандыг зөвшөөрсөн. Гэхдээ энэ асуудалд нь бодол тавьсан. Та мэргэжил нэгтнөхөд биднийг тэр театраараа битгий хортуулж үзээрэй дээ. Ийм нэг тэр жүжигч нь жүжигч юм болж чадахгүй. Яа, сэ чадахгүй. Нөхдүүд. Та нарыг ч бас чадахгүй гэдэг. Би найдаж. Чи миний санааг ойлгож байгаа шүү дээ. Тийм ээ. Чи нөгөө эмчилгээнийхээ арга тухай ярьж байна. Тийм ээ тань. Би чи надад дүрдээ яаж хувирч яаж бэлддэг тухай яриач тээ. Би юу? Юу гэхлээр дөрөнгөн амьдрал дээр ямар хүн болохыг төсөөлхийг хичээдэг тээ. Чи тэгээд тэр дүрээ өөрийнхөө оронд тавьж үздэг үү? Түй байдаг юм аа. Амьдрал! За одоо одоо. Үнэхээр тийм үе байдгийн шүү. Тийм. Их л боддог юм шүү дээ. Боддог. Боддог гэнэ. Чиний юу хэлэх гээд байгааг би ойлгож байна л дээ. Би чамд нэмээд хэлээд. Би бол би. Миний баатар маань шал өөр хүн. Эсвэл яг наач шиг хүн. Гэхдээ баатар маань надаас шал өөр хүн байхад би дуртай. Би нэг өөдгөө адгийн шаарын дүрд жүжиглэх боллоо гэвэл над түүний дотоод ертөнцийн битүү шугуул гэсэн үг. Гэхдээ би дүрээ босгохын тулд өөрөө өөдгөө шааруулж хувир. Ойлгож байна. Өөрөө хүсээчгүй ойлгочгүй гэж тэр шүүд. Тэгээд би тайзан дээр түүний амьдралын жигшүүрт мөч чуулганыг тууж өнгөрүүлдэг. Тэр ч үгүй л би өөрөө өөрөөс зарим онцлог шинжийг нэмж тодруулдаг. Чи юу гэв? Сэтгэл мэдрэл. Ямар нэгэн үйл ажиллагааны дүнд чи өөрөө өөрийнхөө баатарыг нээдэг байх нэ? Яг тийм чи зүү болж хэллээ. Сэтгэл мэдрэлийн нуугдмал үйл ажиллагааны дүнд. Малгай. Сэтгэл мэдрэлийн нуугдмал үйл ажиллагааны дүнд. Дэчингийн өвчний түүх 58 настай эрэгтэй. Нүдэрээ үзсэн эмнэлэгт явдлын улмаас ухаан солиулсан. 1978 оны хавар 22 дахь хүн нүдэн дээр нь хашаандаа өөрийгөө шатаасан улмаас. Эннээс өмнө автобус ваазад зас урчин байсан. Ганц хүүгээс нь өөр харах хүнгүй. Бусдын хараа хяналт нь байх хэрэгтэй. Амарсан. 30 настай эрэгтэй гэр бүлгүй.
Цэргийн сэтвийг хэтэрхий дэндүү санахсан улмаас ухаан салхирсан. Хамгийн дуртай сэдвийн хятадын цагаан хэрмийг байлдан дагуулах, хотод болон усан тийх тулдааны арга, цэргийн занжинжин шатап. Томоохон тулдааны зохион байгуулах, номхон команд өгч байсан ч саад болох юм бол уурлаж догшил. Дараад! Давшаад! Өвчтнүүд тайван номхон зартай танхаа хүн байх бүхэн. Өвчтнүүдтэйгээ тань л та. Миний юун зарцуулт билээ? Хүүхдийн санд өгдөг чинь билүү? Үгүй ээ. Ийч бас тийм тэнэг амт биш шүү. Сайн байна, хоёр, гурав, сайн. Бэйчээ яаж вэ? Зүгээр ээ. Хүш. Энэ чи миний мөнгө. Би авахгүй. Зүгээр л үзэх гэсэн. Чи ч мөнгө үзээгүй юм. Би авахгүй л дээ, зүгээр л үзэх гэсэн юм л да. Надад өөр мөнгө бий л дээ. Энэ. Энэ чинь жинхэнэ мөнгө үү? Тийм ээ. Хуурчих, хуурчих. Самарлууд. Хуурчих. Мөн самарлууд. Хуурчих. Май. Май. Ингээд. Ингээд. Май. Май. Ингээд хуурцгаа. Сайн байна. Би чинь байх уу? Гайгүй те. Таны нэр хин билээ? Гамлет. Гамлет. Гамлет тухай та зураач уу? Бас чүй зохиолч. Оо, ямар сайн бэ. Та тэгээд зурсан зургнуудаасаа үзүүлээч. Үзүүлж чи болно л да. Харамсалтай наадагч нь бүгд ийм хулгай хийж. Ойлгомжтой. Бид танд уран бүтээлээ туурих хүчин тусална. Юу та энэ Шекспирийн наадагч нь номны цагаан солиотой юм. Өөрийгөө дандаа Гамлет гэдгийг. Та Шекспир дуртай юм? Дуртай байлгүй яах вэ? Би Шекспирийн бүх 42 бүтээл бүгдийг үйсэн. Та ямар тохиолдолд дуртай? Гамлет. Лирван. Юу л нэг тэ зуны шүний зүүд. За тэгээд зөндө олон бидний хөшсөн. Сайн байна. Би танд зөвлөхөд та удаан битгий юм уншаарай. Ер нь тэгээд ихэд ядарч сайн байна уу? Би таны ээж. Таны юу өгдөж байна? Цолгүй амтв. Миний юу ч өгдөөгүй байна. Ганцхан л сэтгэл шаналгаатай байна. Аливаа тагаараа
Харин таныг ямар нэг юм өвдөд байгаа ма та. Таныг юу зовоогоод вэ? Миний юу ч өвдөөгүй. Үгүй ээ. Таны ухаан бодол сам урч. Тарихч нь мороо ажилч мэ. Би хувилгаа бүгдийг мэдж байна. Та нар цөмөөрөө нүгэлтээ болос. Мэдв. Байнга хэч амар гэрээ. Намайг амар санаа гэдэг. Би хаттай цагаар нэг толц цэргүүдийг удирдаж байгаа. Хурандаг нараас цутаг. Заад. Ой. Хурандаг нараас дэсгч хэрэг айсан том билээ. Генерал зана дэсгчээсээ том. Би танаа имч. Та нарыг имчилнэ. Юу? Имчилж. Би эрүүд. Би эрүүд хүн. Заад. Та нар намайг ядаж хэмжих гэдэг бай. Ээж, намайг уучлаач. За, сайн байна уу? Би таны ээж. Оо, мохон өршөг. Та ч нь яарч байна. Яагаад энэ цонхоор турхаа байгаа юм? Аа, би ийм л төрсөн, ийм ярэл үхэл. Ер нь энд хоол ямар байна? Тоосны хэмжээгээр нь л өгдөг шүү миний мөнгө. Харин энэ өвгөн маш бага гэж үү. Та хоолоо сайн ээж. Та нэрийг хэн гэж вэ? Намайг Дэчин гэдэг. Би Селесэрч хүн. Бүх юмыг хийж чадаж шүү. Сайн байна. Би танд ажил олж өгье. Та төмөрөөр юм уу модор нэг зүйл уурлахгүй юу? Баярлалаа. Би таньяас нэг юм асууя. Тэгэл миний хүү хэзээ ирэх вэ? За таны хүү утахгүй байхад. Тийм үү. За яа. Утахгүй. Утахгүй л бол ашиггүй дээ. За. За эрхэм нөхд минь бид ингээд танилцлаа. Би та нарыг эмчилж, үргэлж хамт байна. Харин та нар надад итгэж, миний юу хэлснийг биелүүлэх ёстой. Надаас юу ч нуухгүй байхыг хүсье. Хэрвээ ямарваа нэг юм тохиолдвол та нарыг над хэлхийг хүсье. Миний өвчтнүүдийг хүлээж авах чадвар саатсан байх вэ гэхээс айх. Гадаад ертөнцийг хүлээж авах чадвар хэтэрхий холоочиж. Эргэлт мөцөлдгүй болсон байвал яа. За чи болтоо. Чи өөрийнхөө эмчилгээний нарганд эхнээсээ л эргэлтч байсан юм бол. Чи сохор тоосны үнгүй альтан болно үстэ. Тийм ээ. Тийм л. Би итгэж байна. Ямар ч хатугай тэр яах вэ? Чи юу болоод зүрх алдаад байгаа юм бэ? Авил бүү хий. Хийвэл бүү ай гэдэг үстэ. Чиний зөвөө найз байна. Өнөөдөр чамтай уулзаад гол хэлэх юм маань би мэдж байна. Миний жүжигт зохиол хийхтэй байна. Чи намайг мэдэн штэ. Би чинь урлагаас тэр тусмаа найруулгачаас хол хөндө. Тийм учраас жүжиг тавихад минь дуусал. Тэр болно. Хойлоо гараад ир. Нэгэнтэй хамта гамлетийг хий гэж бодож байгаа. Гамлетийг тийм ээ. Юу гэж? Зүгээр. Яагаад болохгүй гэж? Гамлет, гамлет.
энэ дүр бол агуу их жүжигчдийн дэлийн туучч матсан уулын оргил юм шүүд. Гамлетэн нуугдмал дотоод хөдөлгөө. Дөгшүүрнэл миний сонирхлыг татаад байгаа юм да. Тийм ээ. Гэвч өвчтнүүд чинь ойлгодог болов яах вэ? Ойлгох ёстой да. Ямар ч л байсан үзээд алдна. Орондоо хэлэхгүй. Замбай тано. Заа. Сонсго. Эннээс хойш. Би та нарыг энэ өрөөнд хашиграхгүй. Тушаахгүй байхыг хүсье. Ер нь тэгээ цаг үргэлж энэ өрөөнд битгий бай. Хариуцсан өрөөндөө баян анхаар сэрэмжтэй байх нь бидний үүрэг шүү дээ. Өнөөдрөөс эхлээд би энэ зааврыг өөрчил. Би тэгэл юу хийх болж байна? Энийг ерөнхий эмчээс асуу. Та нар чөлөөт. Баярлалаа. За тэгээд найз нар минь юу гинэ? Та юу гэж хэлвэ? Найз нар гэж хэллээ. Би таны найз нар гэж үү? Яагаад үгүй? Ийм байж болохгүй. Эрэгтэй хүмүүс өөр хоорондоо найзардаг юм. Бид чинь бүгдээрээ эрэгтэй хүмүүс шүү дээ. Хөөхөө. Бид бүгдээрээ бурхны үр сад. Тэнгэр дотсны хаал дараа эрэгтэй болно. Харин энэ амьдрал бидний хувьд өөр өөр зам заяас юм. Би чинь та нар талай адилхан хүн. Худлаа. Би танд ердөөч итгэхгүй. Итгэхгүй. За яах вэ? Би та нарыг өөртөө итгүүлэхийг хичээе юм л дээ. Та тэр хоёрыг яагаад явуулчих вэ? Зүгээрээ. Тэд бидний саад болох болов уу гэж бодсон юм. Би тэднээс их айдгийн айлтгүй. Тэд тагч ирэхгүй. Нэрээ юу нү? Нэрээ. Заашгүй дээ. Тэрвэл би хятадын цагаан хэрэмэл эзэлж цаана юу байдгийг үзэж болох нэ? Мөрөндөө! Тэгвэл нэг зорсон зургийг хинч хорооч авахгүй гэсэн үг үү? Авахгүй. За найз төгөө. Би та нартай нийгмийн тухай ярих гэж ирсэн юм. Юу тухай? Театрын тухай. Театра. Тийм ээ. Театр гэж юу болохыг та нар бүгд мэднэ. Мэдлэггүй яах. Би хүүтэйг үргэл театрт очдог байсан. Жүжигийн анхны тоглолтоос хоцордохгүй л байлаа. Би ч гэсэн Улаанбаатарын Дарамын театрт шинжилгээний нээлтийг үргэлж очиж үзтэг байлаа. Эдээ бас сайхан шүү. Одоо нэг очиж үзэх юмсан.
Ричард Дон тавьж байгаа гэсэн баха. Тийм ээ. Манай театр одоогийнхоос октоор байсныг би сайн мэдхий. Яг л яваач гэсэн. Би багта цам хараадаг байлаа. Манай татсан цамаараа гайхагддаг байсан. Цам гэж юу гэдгийг би лав мэдэхгүй байна. Яа багцар бай. Цам гэдэг чинь агуу их уурлаг. Театрын нууцыг тайлах гэж оролддог байлаа. Хоёр театрын нууцыг тайлах гэж оролддог байлаа. Жинхэнэ ичлэг л тэнд байдаг. Гэтэл хүмүүс хашаач яваад гүсэн. Би тэгээд театрт очихон болсон доо. Өмгөр ногоон гэж нэг театр байсныг би сайн санаж байна. Чатчихсан. Театрт жүжиг тоглодог. Жүжиг бол зохиолч, найруулагч, жүжигчингээд олон хүний хүчээр бүтэдгийн. Тэгэхээр бүгдээрээ нийлж театр байгуулж жүжиг тоглоул яасан юм? Нэрэ сонин байгаа ах шүү. Тэгвэл би театрынхаа бүхнийг юм байна. Би манаач нь болоё. Би зураач нь болоё. За тэгвэл тохирлоо. Харин богод юу хийх вэ? Би юу? Би бол боо болж бурхны олон шавнер та нарыга айдагслан. Театрын ажил хэр явагдаж байна да? Сайн шүү. Ямар ч хэрэгсэн өвчтнүүдийн ялангуяа гадны өнгөний хөөрөө давшингуу байдал нь дарагдсан. Тэднийг эдгэрэх шатанда явж байгаа гэж бодож байна. Тэдний нүдгүүр сэргээд ирсэн. За ямаа ямаа. Сайн л байна. Би чамд би шинэ өвчтөнд явуулсан. Хорхон эмэлгээс ирсэн юм. Тэрэнд харгас дагуултай солио өвчний шинж тэмдэг хуртаар илэрсэн байна. Хоёр сарын дараа эмнэлгийн дүгнэлт гаргаж өгөх ёстой юм шүү. Гад. Гэхдээ чи тэрнийг сайн харж эмчил. Ажиглалт хий. Тэмдэглэл хөтөл. Ойлгомжтой юу? Ойлголоо. Зүйтэй. Би чамайг хүргэж ирсэн юм шиг танилцуулъя. Аа тий. Харин чи тэр өвчтөнд өөрийнхөө жижигэнд таарах дүр болоод өгчихөө. За юу? Ми бодж өчтөөс. Заавсаа. Хорь байгуулгын эмнэлгийн сэтгэл мэдрэлийн эмч долгор ба. Бат орч. За та нар яг. Би ажилтай. Эмч би таны гадаа хүлээж байна. Тэгээ. Та суугаач. Thank you.
чамайг хэнч зодохгүй. Алив, бос, бос, миний хүн, бос. Янгэрэч, өдмөн авч. Я панцарай. Би тамри. Пульчугар боддык. Ахтэ хэнтэ, мэдэ, а? Би таныг өвчтнүүдийнхаа дунд театрын туршилт явуулж байна гэж сонссон. Тийм ээ. Танд манай ерөнхий хэлээ. Үгүй яам юм мэрэгчтэй. Бүгдэнд мэдсэн байх. Харин тийм ээ. Гэхдээ нэг үгүй ярилцъя. Таны туршилтын талаар сууд гарсан тасмаг хийцэн. Би энэ тухай сонсоод тэнд ямар нэгэн юр бүсийн бий болж гэж бодсон. Магадгүй сэтгэл судлалын ухаанд ямар нэгэн шин нээлт ч юм билүү? Тэр нь чи юу юм бэ? Үнний хэлэхэд би бас нэг иймэрхүү юмний тухай эртнээс бодож байсан. За тэрч яах. Хамгийн гол нь миний илгэсэн зүйл бол өнөөдөр миний энд авчирдаг хоригдол маань ирүүлчих гэж магадгүй. Би тэнийг эртнээс ажиглаад байна. 26 настай, 2-р удаага шоронд орсон. Эхлээд айл ухсан хэрэгээр 2-р удаага бага насны хүүхэд хүчирхийлсэн. Үүнээс болж 8 жилийн онцгой эхний ял хүлээсэн. 2 жилийн дараа ухаан болоод солио өвчнээ шинж тэмдэг илэрч эхэлсэн. Сахилгад суулгаж өөр бас бас шийдэл хүлээл гэж байсан боловч өвчнээ шинж тэмдэг нь улам бүр хурцсаар илрэх болсон. Батарч ийч. Энэ л нэг эргэлзээтэй байгаа юм да. Юунд нь? Тэрнийг өвчтэй гэдэгт нь. Тэр нэг тийм амьд ирүүлч юм шиг нүдтэй. Жихний өвчтний нүд ийм байдаг үл тээ. Харин энэний нүд нь ирүүл. Бүр цоо ирүүл. Бас залтай. Айхтар залтай гэж. Та тэгээд энэ тухайгаа удирдлагтай хэлсэн үү? Хэлэлгүй яах вэ? Тэгээд? Тэрнийг нааш нь авчирч эмчилүүлэх. Эрүүл мэндийн байдлаар ял идэх боломжгүй учраас ялаас чөлөөлөх эмнэлгийн магадлалыг гаргаулахыг надад тушаасан. Тэгж тушаасан хэрэг үү? Би бол тушаад биелүүлж яваал хүн. Харин дашрамд нь хэлэхэд тэр чинь урд нь идэлсэн ялынхаа. Дөрвөний нэгийг ч гүцэлгүй шоронгоос мутарсан гэж шүү. Одоо ч гэсэн тэр хөдөлгөр нь ажиллаж эхлэх бий гэж айж байна. Эмчээ, энийг яах вэ? Нааш наавтер. Хаачин тэрнийг... Тийм ээ, бидний бүр хэвшчихсэн арын хаалганы ёслолын албал гэсэн үг. Таны туршилтыг амжилттай болно гэдэгт би итгэж байна. Харин тэрнийг... Танд өгсөнд л харамсаж байна. Би ер нь танай ерөнхий эмчтэй яаж тэрнийг өөр эмчид шилжүүлээч гэж гуйдсан билүү? Хэрэггүй. Ер нь тэгээд над зориулж өгч байгаа юм. За яах вэ тийм бол? Харин энэ бүхний танд сануулсан болохоос биш. Өөр юу ч хийгээгүй шүү. Ямар ч байсан би оролдоод үзье. Танд амжилт хүсье. Маа! Эндээ та нар хүнийг бодоод! Ah!
нарыг бүгдийг бутаалгаар мэдв. Чи бодож нөхөр мэ? Чи чи юм блэ? Аа. Манай эмээтэй тэс тийм бай. А тийм. Эн чин харин сони хэрэг байна да. Би ч байт. Хэрвээ надад ойлгох юм бол би хараад хэлгий шүү. Ту. Тэрнийг нухацтай эмчлэх хэрэгтэй. Энэ нь хорих байгуулгын эмнэлгийн эмч нарын комиссийн дагалдах дүгнэлтээс тодорхой байна. Дээр чинь манай тасаг тохирохгүй. Харин хурцөвчтний тасаг шилжүүлэхийг би танаас хүсэж байна. Тэгвэл чи амтлахна ёо гэж яв. Тэд чиний гол туслагчид төшид дулгуур болно. Үгүй. Харин тэд чинь саад болно. Яагаад тэр үү? Яагаад вэ гэвэл тэдний харилцаа нэг л биш. Би ямар ч төрмөгийл хүчрэх хэрэггүйгээр болох ёстой юм. Би өвчтнүүдтэйгээ хувийн гүнзгий итгэлтэй харьцаа тогтоос. Гадны ямар ч нөлөө боллон шүү дээ. Тийм биз дээ. Тэгвэл чи жүжгээ түр хойшлуулчихлаа. Би туршилтын шинэ хугацааг цун гадлаг ямар боловч гамболдыг л эмчилж үз. Тэгээд яаж ийгээд ялнаас чөлөөлөх эмнэлгийн магадлагыг түргэн гаргаад хурц тасаг руу шилжүүлч. Нэг бодё. Сайн байна. Би чамай гамболдын эмчилгээг анхаарах юм бол туршилтын чинь хугацааг харж үзэж болох юм. Эмч бид хэзээ жүжигэд болох вэ? Удахгүй. Би эмнэлгээс гараад жүжигчин бол. Батбол жимчээ. Намайг авах болов. Та юу гэж бодож байна? Мэдхгүй. Би хэлж чадахгүй. Би эндээс гараад цэрэгт явна. Тэгээд бүх цэргүүдийг жүжигчин болгоно. Тэгээд хэдтэн цагаан армин дээр очоод байрлах биш. Жүжиг тоглоно. Гөл! Матнуу да! Мат! Би таамирыг үзэн ядаж байна. Таамирын, матнуу таамирын ярьж байгаа чинь, хийж байгаа чинь хүрт тэнэг түү! Болоо юм биш үү? Өөдгүй шаар. Би чамайг мэдэн шүү. Юу гэнэ? Чи чинь дэв амьд. Чи эрүүл шүү дээ. Хинээс ч илүү эрүүл. Би эрүүл гэнэ? Тийм ээ. Чамайг шоронлуучин буцаахын төлөө би бүхнийг хий. Чиний дүү ёсны байх гэдэг чинь тэнд гээд л бод. Батлаач! Батлана. Харч л байгаарай. Батлан. Харч л бай. Сум энэ цэцэг дээр өнөөдөр манай уулзах хэн танхим нэг үеийн гэсэн нэг ангийнхан нэг үеийн судалдаг байна. Хадуун дотны нэрээ хэчин өмнөх нь нэг сан санатар уулзмыг үтэй зөвшөөрнөө гэж ойж байна. Манай ахтуун үүснэ байгаа сайхан үгүй аяцуу дагаад бүх юм л хуурмж байна. Юу хэмнэ хөө? Зүгээрээ. Бүх юм л тийм байх юм даа. Хөө мөн арай болгох суух. Өнөөдөр нэг их таамарч. Амьдрал гэж. Үзмэ. Батар жимчид удаа.
За, одоо. Та намайг дуудсан. Баттар чи чинь яаж байна? Өөрийн ухаантай байгаа л тийм. Тэр чинь ухаан солиотой, харьгас дагууртай, жинхэнэ сонгодог солио өвчтэй хүн. Би чамайг ерөөсөө ойлгохгүй. Угүй. Би өөртөө итгэлтэй байна. Тэр чинь цоо ирвэл гацсан хүн болж байшиж байгаа. Тун чадварлаг гэж. Тэгээд шоронд биш. Эмлэгт ялынхаа хувцааг өнгөрүүлэх санаатай байгаа юм. Тэгэхээр та миний дүгнэлтийг уншиж үзээд нээд удирдлагтаа мэдэгдээрэй. Үгүй. Яасан ч үгүй. Чи тангараг өгсөн эмч хүн. Үнэн ч бай. Би тангарагтаа үнэнчээ. Гэвч энэ тохиолдолд бол хуурамч байж болох мөх зүйлээс хамгийн гадгийн явдал. За яах вэ? Чи явж бай. Би чиний дүгнэлтэд танилцаад хариу өгнө. Зохиолыг авчирхтээд удчихлаа. Ингэхэд нөгөө гамбол хайчаа. Нөгөө амар асарч чаваа явчих. Хааш нь. Бид яаж мэдэх вэ? Баяр. Бид нартай сайн мэдтэй энэ чи. Ингэхэд Уильям Шекспир гэж хэн болохыг та нар мэдхүү? Мэднэ. Тэр чинь хаа Английн чөлөө, Францын чөлөө нэрч амжин. Ийм утгатай мэдв. Хошо. Тэр чинь Америкийн баян. Банкны эзэн. Та хоёр хоёулаа таасан. Тэр чинь би мэднэ. Тэр чинь нэг том бурхан байха. Хайрха. Бас биш ээ. Биш ээ. Хүү маань надад тэрний тухай ярьдаг байсан. Тэр чинь ахаа их зохиолч гэсэн баха. Яг үнэ. Тэр чинь өөдөө хэлье. Энэ хүн бол Английн жүжигний сууд их зохиолч хүн. Театрт зориулж маш олон жүжиг мэдсэн. Одоогоос 300 жилийн өмнө амьдарч байсан хүн. Гэвч зохиол нь одоо дэлхийн олон орны тайзнаа жүжгүүд нь тавигдсаар байгаа юм л да. 300 жилийн өмнө гинэ. Э бурхаа. Тийм ээ. Чухам энэ чинь урлагийн агуу их нууц нь орчдгийг. Урлаг хөгшөлтгүй. Та нар энийг
ойлгож байна уу? Ойлгож байна. Ойлгож байна. За. Одоо бид тэрний гамлет гэдэг жүжигийг тоглоно. Гамлет? Одоо та нар жүжигийн зохиолоо маш анхааралтай унших. За. Хамгийн гол нь утга санааг нь ойлгох хэрэгтэй. Санаа. Тэрний дараа жүжигийнхээ сургуульд нь ор. Энэ тохиолдлыг танд. Та нартайгаа бүгдээрээ дамжуулаад уншаарай. Бид энэ жүжигийг доор хурлын танхимын тайзандаа тоглоно. Баттар жинч. Мэд гамболдыг гэрц руу шилжүүлсэн. Танд их баярлалаа. Над баярлах юм болов. Харин эрдний эмч, тасгийн эрхч дуламсрын хоёр оншийн урчилсан байдлаар батлсан. Бид утахгүй дүгнэлтээ эмчлэрийн зөвлөгөөнөөр оруулах ба. Та ч гэсэн эмчлэг шинж байсны хувьд дүгнэлтээр нь гариусаг зурх юм байгаа шүү. Би гариусаг зурх. Гамболд бол цаа эрүүлэх. Юу гинэ? Би тэрэнд итгэж байна. Хонгор мэдээ. Хонгор. Тэглийг чи юу хочих юм? Энэ чи юу гэсэн? Юу да? Чиний хэлдгээр бол энэ дэлхий тэр яраад ятах. Тийм биз дээ. Шекспир хэлсэн шүү дээ. Хонгончч. Тэгэхээр заримдаа өөр тоногдоогүй дүрлэж жүжиглэх хэрэгтэй болно аа. Энэ чинь театрт ордон тоглох шиг шиг санагдана. Тийм ээ. Тийм тохиолдолд байх юм шиг. Би энэ талаар дахиж ярихгүй. Гэлээч хэлсэн би тэр магадлалган дээр гар усах сурахгүй. Энэ задлахгүй үз? Задлана задлана. Ойна. Миний туу ахыгаа битгий өртгөөрэй. Ахын чамд мөнгө зээлдүүлэн шүү. Өгдөггүй өгдөггүй. За. Али? Өвчтөд амарсан. Амарсан. Чи суугач. За. Та цайгаа уугач. Баярлалаа. Эмчээ би таний
таны хийж байгаа туршилтыг мэднэ. Гэхдээ Офелия хэрэгтэй юм шиг санагдсан. Ингэхэд чи... Биг айн гэдэг үтсэн. Үтсэн гэнэ. Над ч уулан... Эмэгтэй хүн хэрэгтэй л байгаа л да. Би тань тусаж болох уу? Яаж? Би Офелия тоглох гэсэн. Сайн байх уу? Сайн байна. Зохиол уншсан уу? Уншсан, уншсан. Тэгээд ямар санагдав? Маш сайх. Чигшвэр юм жижгүүд. Яагаад одоо уртл тоглож байгааг би сайн ойлголоо. За тэгээд яагаад гэж? Яагаад гэвэл энэ зохиол гарч байгаа бүхэн чинь яг л бидний өнөөдрийн амьдралыг үзүүлж байгаа юм. За тэгээд дүрийг яаж хуваарлах вэ? Йоо. Би гамжид тоолвол болох уу? Тэгэлгүй яах вэ? Чи дандаа дуугүй. Цаг үргэлж юм бодож байна. Чамаа гамжид тоглол би бүр их баяр. За ингэж хийлээ. Гамжид гамжтараа болно. За. Харин дичи өвөөг би хаанд тоглуулмаар байна. Хөш. Аюу. Утагаш дээ. Наш наш. Наш. Энэ хаа, энэ үнш. Та нарт би хэлхээ мартчихаж. Би жүжгийн хугацаа, баатруудын тоог хасаж довчорсон. Энэ жүжиг бол театрт 2 цаг тоглолт. Тэгэхээр хаа, хатан, ханку, гамлет, палони, крачо, Лаэрт, Офелия нарыг үлдээж, бусдын хассан байгаа. Та нар юу гэж бодож? Зөв зөв. Бид чинь тавуулаа шүү дээ. Уу. Бид чинь зургуулаа шүү дээ. Хатан хаанд нь тэгээд хэн тоглох уу? Би тоглох. Та юу? Тэр чинь эмхтэн юм шүү дээ. Театраа дөнгөж бий болохдоо эмхтэйчүүдийн дүрд эрэгтэй жүжигчэд тоглодог байсан юм гэнэ. Та нараа энэ тухай сонссон уу? Ямар хачин юм бэ?
Тийм ээ. Би та нартай хамтдаа тоо. Ямар гоё вэ? Байгуу. Хамтдаа тоглох нь байж үлээ. Амар санаа, лайк. Алоныд байсгалан тоглосон. За за. Харин гаравчуд бид жинхэн жүжигч нь урж тоглосон. Тамира ороод ир. За. За тэгэхээр таанара танилц. Энэ оюун хин тоглохыг тантай оршин доо. Аппеж яту? Тийм ээ. Болчих зүй. Сэээ. Та сайн байна уу? Сайн сайн байна уу? Жүжигийн гол шугамыг алдахгүйгээр үйл явдлын богид сухи. Зуртай. Энэ жүжигийг хавихад хүнсэнгийн шугам хэрэггүй байна. Тэхүү. Би дутахгүй жүжигийн сургуультанд орно. Хувцасч тааруул. Дэмжлэг ухаан тайл юм. За тэгээд цаадууч нь яаж байна даа? Зүгээр ээ. Эх, яамай даа яамай. Дэмжлэгөө, наад чи яарч яам. За хэнтэг юм бодхоо ойлчихжээ. Цагилгаан утасны хол болсон бүүмдээ. Энэ нэгэн хүн атсан юм уу? Хүн хүрээгүй нь л яамай даа. Хүрсэн болч бүр өн аюул уулаа шүү. Оо. Бид удахгүй энэ тайзан дээр жүжиг тоглосон шүү дээ. Ахын орон амьдчлаа даа. Санаа өгөхөй зовоорой. Заад. Баярлалаа намжлагаа. Баяр зүгээр зүгээр.
Хүнд төдөгчтэй. Өнөөдөр манай эмнэлгийн 4-р дасгийн 10-р өрөөний хамт олон бид Английн жүжигний нэг зохиолч Уильям Шекспирийн Дайны ханху зохиолоор найруулж тавьсан жүжигийг тоглоход нэгэн болоод байна. Гол дүрт Гамлет, Өвчтөн, Очир, Хаан, Дэчин, Хатан, Эмч Бахтторч, Лаэртэг, Амар Сана, Грациот, Жүжигчин, Таймир, Талоныг Байцарлаг, Офилиад, Сувлягч, Ою, Жүжигийг найруулж тавьсан Жүжигчин, Таймир, Эмч Бахтторч. Хамаг сэтгэлээр үнэн шин сонсогтун. Сонсох нь миний үүрэг болоо. Чи бүгдийг сонсмогт чин үнэнчээр өшөө авуулна. Юуны? Юуны? Төрсөн эцгийн чин сүнс би түү тэр гайхаа явсны нүглээр тодорхойгүй хугацаанд шүн тэнэж Хоогүй өдөр гад шарагдах боловч. Бано, бано! Босгүй, босгүй дээ. Нэ. Даанч тийм болорайд. Даан орамгий. Байхгүй. Авсан дорсон сүнс энэ мэд үннийг авцарч хэлэх тэргүй юм. Тэж бас зүвдөө. Тэгээж тойр үүх хэлэлтгүй. Газар газрын хүнд хүсэл хэрэгээ бий. Гарараан барилцаад тус тус тай яв. Мөхсөх үз яг бийч. Мөргөл нэгтгээд явах мэ. Энэ чинь холбоогүй үгсийн эргэлцэн хүү салих. Хатан ээжийн амрыг дээ. Яаж байгаа чинь энэ үг аймж хэлтэн? Над бикий болж. Тэнгэр намайг авартуга. Тань юу хэрэгтэй? Гамлет, чи чин юу хийчих нь энэ вэ? Хатхад намайг л авна үү? Хэрвээ та журмтай болоод саяхан бүсгүй юм бол таны журмт явдал гоо үсгэсэнд чинь юу ч болохгүй үсэ. Сайхан үзэмжинд журмт явдаж хилдэг найз нь болохгүй гэж юу? Аа тийм. Гоо үзэмж нь журамт явдлаа уруу татхад журамт явдал нь гоо үзэмжээ застдаг биш үү? Урд нь энийг гаж буруугд үзддэг байсан нэгэд нотлогдлоо. Нэгэн цагт би танд дурлж байжээ. Үнэн хунтай жаа. Та намайг итгүүлж байсан. Та итгэх хэрэггүй байж. Манай нүгэл томоод буйнийг хич нээн тарьвч. Би таньд дурсан би. Тэгэх тусам би их мэлхэж байна. Би ч бас эцгийнхээ мушаг авах. Эхшүрүү, эцгийнхүү. Хобов дэй. Хавс тулстанаа нацлуу. Гамлтын төлөө дураа барий. Дураан чиний дунд сууд бас. Чиний хөлчүүх цаг биш. Аюу! Эхэлдээ! Хөдөө! Хамгаалдаа! Эхэлдээ!
эцэгтэн төлөө хатан би нарс тогтоон. Хатан нарс буусан. Бүгийн төлөө бүртгийг хүсэн тундаг тогтоо хоёр соёр хол хайр. Хор хондгонд би тойшоо. Чинвай эдний үзүүр хор шингээч хар санаа биеийг минь отоод халуун амиа алдлаа гэж бүх хэргийн буруу тон ван бүхэнд гэнэт нь ван мөн хор дүрхсэн ил байсан юм хорцсон илдээн эдний авахтуу Би ганцаараа баймар байна. Надад битгий саад болгоч. Ганцаараа баймар байвал гэртээ байсан чи дээр юм биш үү? Олон юм ярих юм манай шиг дээр орч. Ингэхгүй шүү. Хонгорн. Үсэн хүсээгүй. Явхаад оо. Олёч. Надад ямар ч хүсэл алга. Битгий солиор. Улаан янхам юм. Чи дундаа мэхлэх.
би яахан биш мэдв. Битгий хайгч болооч тач. Ой сато болооч. Эмэгтэй хүн үсэхгүй юм шүү дээ. Ой. Юу гэнэ? Мач. Мач. Гай гооч танах чинь хүн. Яахан мэдв. Мач.
Хүнийг энэмгэд орж ирэхийг хатуу хоригдсан гэдгийг л мэдэж байна. Би таныг өвчтнүүдтэй уулзахыг зөвшөөрөөч гэж буурх гэсэн юм. Тэдэнтэй уулзах яах гэсэн юм? Би тэдэнтэй ганц хоёр уух соёо. Тэдний сэтгэж яахан сэрг, миний сэтгэж гэсэн хөнгөн шүү дээ. Тэд чамайг тань мэдэх чи гэж байна. Танилгүй яах вэ? Таних ёстой. За яах вэ? Тэгвэл тэд нар дээрээ очих ёстой. Баярлалаа энэ чинь. Thank you.
хизээл өгөөдөө ноёнд. Би ч тэр ноёнд тог. За сайн байна. Тэгээд хэн санаж бодож, хэн чадах вэ? Бидний дунд энэ нууц битүү чанд байтугай. Тэнд гэнгэрэл тэтгэг. Даамид түрүү сэм хүн явуулсаа. Хайрт, гэрт рүү даамид явуудаа. Даамид тэнд Офелия охинтай ихцлэж яаж учрах нь. Охны эцэг сайд бит хоёр ойрхноос харж ажиглая. Хунтайж. Гамбитийн хувь очиод гэнь юу? Охин дурлаад энэ үү? Ондоо учир байна уу? Мэдж явай. Зэрхэн бэлтгэтэн. Тололтый! Тололтый! Хатамай, дарс хүзаргай. Хүүгін тлэ хор хүрткейг бүсэй.